Сайн бацхан уу энэхүү подкастыг сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Өнөөдөр бидэнтэй Баяр Баясгалан гайхамшигт Монгол адуу номын тухай ярилцахаар ирсэн байна. За намайг Баяр Баясгалан гэдэг 92 дугаар сургуулийн 10-нд ангид суралцдаг. За номын зохиолч бас яриагаа эхлэе. За номын зохиолч нь Джеймс Олдрич гэдэг нэртэй хүн байгаа. За энэ нь болохоор уран зөгнөлт болон уран зохиолын бус 30 гаруй ном их тойрвсон тийм алдартай зохиолч байгаа. За номын үйл явдал дээр юу гардаг юм бол? За үйл явдал дээр бол Монгол зэрлэг тах буюу одоо ховорцсон дархан цаазтай хамтанг одоо гадаад руу явуулж одоо өсгөн үржүүлэх зорилгоор явуулаад тэндээ дасаж өгөхгүй одоо нутагтан дасаж өгөхгүй тэндээсээ одоо Английн байцтай нийлж одоо үерхэж хослоод одоо Монгол нутаг руугаа буцаж гүйж ирж байгаа тухай гардаг. Одоо хамгийн сүүлийн юм дээр нь болохоор агуулга дээр нь болохоор Монгол байцсан. Үгүй Английн байцсан одоо Монголд ирээд нас орж байгаагаар дуустдаг. Зэрлэг адууны тухай ном юм биш үү, тийм Монгол зэрлэг адууны тахын тухай. Илүү одоо дэлгэрэнгүй би бол одоо анх удаа сонсч байна. Яг ийм адууны тухай. Тэгэхээр илүү дэлгэрэнгүй тийм баримт маягийн мэдээлэл гардаг үе номон дээр. Одоо энэ Монгол тахин одоо ийм юм аа, тийм юм аа гэдэг. Ер нь бол надад мэдээлэл байгаа. За Монгол тахин болохоор одоо дэлхийд Монгол зөвхөн байдаг. Одоо ховорцсон амтан тэр үедээ бол номын зохиол төр бол ховорцсон хамт гарч ирдэг. Одоо Монгол одоо гаршуулаагүй ганцхан амтан одоо Монгол. За тэгээд ном нь ямар хэм маягаар бичигдсэн юм бол? Одоо ном нь болохоор Английн Кити гэдэг охин Монголын одоо малчин айлын хүүхэд Баярт гээд хоёр одоо хүүхдийн одоо харилцан яриаг цагтлаар илэрхийлсэн ном байна. За энэ номыг яагаад унших болсон бэ? За энэ номыг унших шалтгаан маань бол манай багш байгаа. Манай багш болохоор 50 номын уралдаанд оролцоод үзээч гэд анги нийтээр маань оролцуулсан. Одоо энэ дээр нь болохоор би гайхамшигт Монгол морь буюу тахын тухай номоор оролцсон байгаа. Энэ номыг ер нь ямар хуу болоо гэд нэг хүн чинь яадаг штэ номыг уншихдаа за нэг ийм л юм гарах байх гэд төсөөлж авдаг да. Тэгэнгүүт уншсны дараа ийм байсан байна гэд нэг сэтгэл төрдөө штэ. Уншихын өмнөх болон дараах сэтгэлээ болцож. За уншихын өмнө гэвэл одоо Монголд өрнөж байгаа Монгол зохиол юм болов уу гэж бодсон. Би бүр зохиолчийн чараагүй эхлүүлсэн. Тэгээд уншаад үзсэн чи гадаад хүнтэй харилцдаг. Одоо хоёр хүний харилцсны харилцаагаар хөрөндөг. Тэгээд гадаадад дархан цаазд газар одоо өсгөө үржүүлэх зорилгоор авч явсан тухай одоо их сонирхолтой баримт нотлохоогоор явагдсан ном болохоор бас гоё байсан. Тэгээд дунд нь одоо хоёр найзын бие биендээ солилцож байгаа бэлэг одоо хоёр улсад өөр байдаг зүйлүүдийг солилцож авч байгаа нь их гоё дурсамжтай гоё санагдсан. Сонирхолтой ном байх нэ тийм ээ харилцан яриа маягтай тийм шүү дээ. За тэгээд өөр одоо энэ мориор энэ Монгол дахиар өрн төлөөлүүлж зохиолч маань бас ямар нэгэн санаа хэлэх гэсэн болов тийм даал дутах санаа бий болов? Одоо Монголд ховордож байгаа амьттай хайрлаарай. Одоо дархан цаазд амьтныг битгий хороогоорой. Одоо тиймэрхүү санааг бол илэрхийлж өгсөн нь ойлгомжтой байх. Мэдээж ховорцсон амьттай хайрлаж хамгаалах нь чухал шүү дээ. Одоо энэ Монгол тах манай оронд хэд орчим тооны байдаг юм бол би нэг 15 оны илүү 6 оны судалгааг харахад 900-аад тах байна гэж би харсан. Тийм тэр тэгтээ үнэн бол бодлоо сайн мэдгүй. Номон дээр бол илэрхийлээгүй л байсан. Ном нь бол уран зохиол юм ажилтаа бичигдсэн юм шүү дээ. За англи байцтай одоо нөхөрлөдөг гэсэн үү? Тийм англи байц гээд давжаа гэдэг нэртэй адуутай нөхрөлж Монгол руу ирдэг. Ном маань Монголд яг тэр хоёр маань ирээл дуустдаг үү те? Монголд ирээд одоо давжаа буюу тэр англи байц нь одоо
зэрлэг дахны үр удмыг үлдээчээд нас бардаг. Тэрийг нь болохоор тэр үр удмыг нь одоо Английн тэр Кити гэдэг охинд баярт маань илгээж явуулдаг баг. Тэгээд төгсдөг. Одоо энэхүү подкастыг сонсож байгаа хүмүүс магадгүй энэ номын тухай мэдэхгүй. Маш олон хүмүүс байгаа. Тийм болохоор энэ ном нь ийм одоо тий шалтгаантай болохоор та бүхэн ингээд уншаарай гэж зөвлөгөө байгаа юу? Одоо өв соёлоо үлдээж одоо Монгол адууг хайрлаж хамгаалж одоо зэрлэг дахийг хайрлаж хамгаалж одоо ховор амьтдаа сэргээн нутагшуулж олшуулах одоо тийм юмнуудад мэдээлэлтэй болохыг хүсвэл энэ номыг уншаарай гэж хүсье. За тэгээд бидэнтэй гайхамшигт Монгол адуу номын тухай ярилцсан. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд нэмэлт мэдээлэл хэлэхэд манай номын клуб эсэлтээ авж байгаа. Тэгээд үзэгч та бүхэн эсэлтийн тухай мэдээлэл авахыг хүсвэл дараах дугаараар холбогдорой. Мөн саяны маань 50 номын уралдаанд ч оролцсон тий? Оролцсон. Бүх төрлөөр нь оролцсон. Амьтдын тухай сэдвтэй байсан шүү дээ. Одоо бид бүхэн 50 номын жагсаалтаа байгаль экологийн тухай гаргаж байгаа. Тэгэхээр та бүхэн ч гэсэн байгаль экологийн тухай 50 номын жагсаалтанд санал өгөхийг хүсвэл манай нээлттэй Facebook пэйж хуудасны сэтгэл хэсэгт ном болон номын нэр одоо зурагтай нь хамт хавсаргаж оруулаарай. За ингээд баярлалаа. Баярлалаа.